Сайн байцгаана уу манайхаа. За, өнөөдөр хэдүүлээ юун дээр эхэлж байна вэ гэвэл ээжийнхээ компьютер дээр эхэлж байна. Би өмнө энэ цонхондоо хийдэг байсан бол манай гэрийн хойд өрөөний маань байрчлал өөрчлөөс дандаа ширээн дээр эхэлдэг болсон. Манай ээж ингээд энд ингээд миний ер нь үгүй миний ширээн дээр сууж ингээд ажиллаа хийдэг компьютер дээрээ. Тийм болохоор би ээжийн компьютер дээр түр яасан. За, тэгээд би одоо бөөнөр хэдүүлээ мантуун бол задлана, аймар догдолж байна. Би гэхдээ энэ мөнгөөр аваагүй, манай найз надаа өгсөн. Миний сайн найз байж чадсанд баярлалаа. Чамд хайртай шүү гээд энэ мантуун буузыг өгсөн. Бүр цоо шинэ нөөрөж хараагүй гэсэн. Тийм, тэгээд би хараагүй сая ингээ мантуун бууз авснаа санаад одоо задлах чинь. Одоо бөөнөр задлаа. За, ийм юм төрөл байгаа юм байна. Цагаан, цэнхэр, улаан, ногоон, чинэл, шар, тэгээд цагаан ямар ч secret. Secret please. Би болохоор цагаан чинээлийн ягаан аймар их хүсэж байна. Яг гэвэл чинээлийн ягаан аймар гоё санагддаг. За, тэгээд юуны юм найздаа баярлаа. Бас намайг дэмждэг. Найздаа бас баярлаа. За, одоо бөөнөр задлаа. Би аймар догдлоод байна. Одоо сонслоо. За, одоо бөөнөр задлаа. 1 2 3. Oh my god. Энэ нөгөө цэнхэр secret нэ. Үе. Энэ бүх хоёр давхар хамгаалалттай байна. Одоо энэ ингээд хэзээ ч царай нь арилахгүй мэн. Ингэж өрсөн ч арилахгүй. Гэсэн ч арилахгүй. Яагаад гэвэл энэ хоёр давхар хамгаалалт. Энэний цаана дахиад нэг хамгаалалт байгаа. Тэндээ нүрийг будаад тэгээд давхар юм. Oh my god, ямар гоё юм бэ. Тэгээ энд ингээд цэнхэр өнгө байна. Аймар лаг. Эндээс надад цэнхэр нь гарч ирсэн бол хослог гэхдээ яах вэ? Ингээд яг зэрэг ингээд бодоод байж. Аймар гоё кайфтай. А тэгээ энд ингээд хууль хориг гэж байдаг юм байна. За, тэгээ хууль хориг нь ямар ч ялгаа. Энэ мантуу маань стресс тайлахгүй тайлах уу? Тайлна. Энэ ингээд гоё юм мэдрэмж төрүүлнэ, ямар ч ялгаагүй. Ориг хулиг хориг гэж бас зарагдсан юм билээ шүү. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя да. Bye bye.